Нийслэл хотын ой хүрээнд олон арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За тухайлбал өнөөдөр Сүхбаатарын талбайгаас сансрын 3 бөмбөлөг 30 минутын зайтай хөргөлөө. Ингэснээр манай улс төв талбайгаас агаарын бөмбөлөг хөргсөн анхны улс болж байна. Сансрын бөмбөлөг 38,000 метрт хөрч нийслэлийн агаарын чанарыг хэмжих тоо мэдээлэл цуглуулах гээд шинжлэх ухааны чухал даалгавруудыг биелүүлнэ. Сансрын бөмбөлгүүдэд бидний бүтээл сансар дуралдааны шилдэг бүтээлээс гадна Улаанбаатар хотын сүлд хангард гинтийн байдлаар сонгогдсон 380 азтай иргэний нэрийг бичиж хөргөжээ. Бөмбөлгийг хэр өндөр төрөх нь вэ гэдэг нь бол цэнгэлж байгаа хийнээс шалтгаалдаг. Бидний гээлэгээр сайн хийлсэн энэ бөмбөлөг бол 30 гаруй километрийн өндөрт нисэх бүрэн боломжтой. Бид нар бол энэ сансрын бөмбөлөгт ямар хэмжээтийн багцуд суурилсанаас хамаарат бид нар янз бүрийн одоо туршилт хийж болно. Энэ удаа бид нар агаарын чанарыг хэмжилт хийж байгаа багц ус хамт суурилсан баг. Шинжилгээнийхэн хувьд бол шинжлэх ухааны оргил үе болох сансар судлалыг сонирхож мөрөөддөг хүүхэд залуус нэмэгдэж байгааг бидний бүтээл сансар дуралдаанаас харж болно. Бидний бүтээл сансар дуралдаанд нийслэл за Сүхбаатар, Дархуул, Баян Хонгор, Орхон, Хинтээ, Сэлэнг, Өвөрхангай аймгийн ерөнхий боловсролын сурагчдын 84 бүтээл ирсэн байна. За сурагчид бүтээлээ сансарт балсараа тэмдэглэж байгаа Монгол хосыг Пуужингийн загварын хамт дүрсэлсэн, мөн Баян Хонгор аймгийн 4600 гаруй хүний хүслийг нэг бөмбөлөгт багтаасан байдлаар хийжээ. Урамлал маань фотосинтез гэсэн зүйлийг явуулдаг байгаа. Тэгээд фотосинтезийн үрдөнд өвчлөлт өргөж үүсдэг. Бидний зорилго бол сансарт агаар мандалд фотосинтез явуулах үүрэгтэй зүйл юм аа. Тэгээд бидний одоо бүтээлийн маань нэр бол агаар 88 гэсэн нэртэй. Сансрын бөмбөлгийг дэлхийд анх удаа Монгол улс төв талбайгаас хөргөлөө. За энэ нь нийслэлийн 380 жилийн ойн баярын онцлог байлаа. Нийслэлийн түүх тойг тэмдэглэхдээ бүтээл шинжлэх ухаанч байдлыг харуулахыг зорьсон тухай хотын дарга хэллээ. Мэдээлэл технологи, өндөр технологи, сансар судлал, хиймэл оюун ухаан гэдэг энэ одоо хөгжлөөс хоцорч болохгүй учраас энэ залуучуудыг идэвхжүүлэх, илүү урам зориг өгөх бас болдгийм байна, чаддгийм байна. Бид бас одоо бидэнд нөөц болцоо байдгийм байна гэдгийг харуулахыг зорьсон. Улаанбаатар хотын төв талбайгаас хөөргсөн сансрын бөмбөлгийг Марсагийн инженер техникийн баг за Японы Чибагийн их сургуулийн эрдэмтэд хамтран хөөргсөн байна.